Хууль тогтоомжийг 2020 он боловсронгуй болох төлөвөө гэдгийг бид нэр 17 онд хэлцэж одоо батлж байсан. Гэтэл одоо 17-аас 20 оны хооронд 96 хуулинд одоо өөрчлөлт орсон байна. 50% төшхөрөхгүй байгаа юм л да. Энэ төлөвлөлт одоо ягаад ийм зорж байна? Ямар учир шалтгаан байна гэсэн нэгдүгээр асуулт байна. Хоёр дахь нь бол бид энэ хуулийг бол баталж чадж байна. Баталж мөрдөж байгаа хуулиудын хэрэгжилтийг одоо хяндаг, судалдаг ийм субъектийн Монголд одоо юу байд юм? 620 орчим хууль байна гэж ингэж ойлгож байгаа. Хууль тогтоомжийн тухай хуулийн 7-р зүйлд одоо хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулга холбогдох газруудын саналыг нэгтгэх нь авч үндсэн чиглэлийн төслийг засгийн газрын үйл ажиллагааны өрөө хөтөлбөртэй нийцүүлж боловсруулахар заасан байна. Энэ дагуу бол одоо бодлого явж байгаа гэж ойлгож байгаа. Хууль тогтоомжийг боловсруулахгүй болох ажил 4 жилийн хугацаагаар бол төлөвлөгдөн гэдэг бас хуулийн заасан байна. Тэгэхээр Монгол улсад бол засгийн газар ерөнхийлөгч улсын хурлын гишүүд гой санаачлах хэрэгтэй. Энэ гурван субъектийн үйл ажиллагааг уялдуулах одоо шинжлэх ухааны үндэслэлтэй энэ хуулийн хэрэгжилтийг одоо судалж үзэж зас залруулж яадаг ийм юм нэр нь яаж явагддаг вэ гэсэн ийм дараагийн асуулт байна. За хүнд үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийг 2023 онд өргөн барина гэсэн ба 65 дахь хуудсанд нь байна л та. 23 оны хүртэл 3 жил хүнд үйлдвэрлэлийн хуульгүй явах юм уу? А эсвэл одоо 2023 оны хүртэл Монгол Улс хүнд үйлдвэрлэлийг дэмжихгүй гэсэн үү? Жагсаалтын 86 шүглэл үйлчлэгийг хамгаалах тухай хууль гэж байна. Шүглэл үйлчлэгч гэдэг бол мэдээлэгч гэдгийг хэлж байгаа хэл та. Тэгэхээр яг энэ нэр нь одоо зөвөө буруу. Нэр нь зөвөө буруу. Энэ алуу ясны нэршил мөний үг шүү. Энийг одоо хэлж байгаа ч гэж. Нэг минут авчий. Батмур гүшүүнд нэг минут. Багагийн Батмур гүшүүнд нэг минут. Хууль тогтоомжийн 2024 он хүртэл боловсронгуй болох төлөвлөгөөнд 149 хуулийг хууль 12 улсын хурлын тогтоолыг одоо хийж шинжилэхээр бол тосгогдсон байна л да. 149 хуулиас 43 нь анхдагч, 54 нь шинжилсэн найруулга хийх, 42 нь нэмэлт өөрчлөлт оруулах юм байна. Эндээс ингээ хараад байхаар энэ эдийн засгийн хөгжлийг дэмжих, хувийн хөгжлийг дэмжих, Монгол улсын одоо өрштөг чадварыг дээшлүүлэх гэдэг ийм бодлогын шинж чанартай томоохон хуулиуд одоо энэ ороогүй юм шиг надад харагдаад байна. Эсвэл би буруу хараад байна уу? Энэ 4 жилийн хугацаа бол маш их чухал одоо ийм хугацаа өнгөрөн 2024 он. Тэгэхээр Монгол улсын энэ өрштөг чадвар, эдийн засгийн үзүүлэлтүүдийг дээшлүүлэх, ард түмний амьдралыг дээшлүүлэх, хөрөнгөлтэй болох, өр зээлээс гарах гэдэг их олон асуудлууд таар бодлоцсон уу гэдэг юм аа. За сандгийн бамцагт туулсан байгаа надад. Баттмөр гүшүү маш чухал одоо асуудал хөндөж байна. Урд нь одоо ингээд маш том төлөвлөгөө гаргадаг, тэр төлөвлөгөө одоо тийм үү улсын хурлын хувьд бол хууль тогтоох үндсэн чиглэлтэй, хуулиа баталдаггүй гэдэг юм ингээд бат биелүүлдэггүй. Засгийн газар нь одоо мөрийн хөтөлбөр бодлого зорилт төвшүүлдэг, тэр нь биелдэггүй. Яамт хамгийн газар орон нутгаас тийм үү нэлээд том амлалтууд авдаг, тэр нь бас ингээд амьдрал дээр бас бүтэн хэрэгждэггүй. Энэ бодлого тодорхойлдог, бодлогын яагаар хэрэгждэггүй, бодлогын хэрэгжилтийг хэрэгжүүлэх тал дээр яаж хяналт тавьдаг? Энэ асуудал очир дутагдaltaй байна. Энэ хуулиудаас харахаар гэж яа харахгүй тийм бол байгаа. 2004-өөс одоо 2008 оных төр 138 хууль зааснаас 96 батлагдсан. 2008-аас 8 онд бол 125 гэснээр 96 батлагдсан. 2020 он хүртэл гэдэг дээр бол 201-ээс 96 батлагдсан гэдэг ингээд үндсэндээ бол их хурлын батлыг гэж төлөвлөсөн одоо хуулиуд нь бас ингээд харьцангуй одоо юу багта гүйцэтгэл багта гэдэг юм уу. Энэ маань үндсэндээ яагаад байгаа юм бэхээр бид төлөвлөжөөд төлөвлөснөө зохион байгуулж хэрэгжүүлэх тал дээр харьцангуй сул ажилтдаг юм байна гэдэг одоо тийм зөвхөн одоо хууль тогтоомжийн хүрээнч шүүс Монгол улсын төрийн бодлого маань. А тийм учраас энэ бодлого тогтвортой ойлх үднэс хөгжлийн бодлого тогтвортой байна гэж үндсэн хуулинд орулсан. Энэ хүрээндээ хөгжлийн бодлого төлөвлөлтэй хууль баталсан. Одоо энэ хууль тогтоомжид бүгдийн нэг сайн зэгцлээд авъя. А тэгээ яг тэр альч нам ямар засгийн газар гарч ирсэн тэр бодлого төрийн бодлого хэрэгжүүлэхин тулд одоо хаашааш одоо хазаадаггүй бах ийм одоо алсын хараатай дунд хугацааны бодлоготой болж байгаа. Тэгээ энэ хүрээндээ бол үүнээс одоо цааш хойш бол үндсэндээ ингэж бодлого маань зэгцтэй бах бололцоо уламжлас бүрдэх болоо гэж харж байгаа. Яа харахгүй нийгмийн харилцаа бас өөрчлөгдөж байгаа учраас хууль эрх зүйн орчныг бас
өөрчлөх шаардлага гардаг. Аад энэ хүрээнд бол энэ хуулиуд орж ирж байгаа. За хүнд үйлдвэрийн бодлого одоогөр л байхгүй байгаа. Хүнд үйлдвэрийн тухай хуулийг 2023 онд оруулж ирнэ гэсэн байсныг бид нар 2021 он болгож наашлуулсан байгаа. Наашлуулсан. За энэ хүртэл бол үндсэндээ хуучин хуулиар энэ хууль батлагдал явж байна. За мөн одоо дэд үтсийн болон эдийн засгийн зорилт хөтөлбөрүүдийг батлах чиглэлээр Абьянц төрөгний юм төрүүлж. Гэр одоо аж ахуй бизнесийг тийм эдийн засаг санхүүгийн таатай орчин бүрдүүлэх чиглэлээр тодорхой ажлууд бас байна уу? Хууль харагдахгүй байна гэсэн ятам бүрэгш асууж байна. А тэгэхээр энд бас нэг зорилт хөтөлбөрөөр орхигдсан байсан. Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулинд 7 зорилт хөтөлбөр уу дунд хугацааны бодлогыг улсын хурл батлах ёстой засгийн газар боловсруулж. За энд зорилт хөтөлбөрүүдийг бид нэс оруулж өгч байгаа. Энд хүрээндээ одоо дэд үтсийн зорилт хөтөлбөр замун одоо бас эдийн засгийн одоо зорилт хөтөлбөрүүдийг буюу 10 жилийн одоо бодлогоодыг урт хугацааны бодлого алсын хараа 2050-д одоо нийцүүлж тэн түүнээс тулгуурлаж түүн дээр үндэслэж боловсруулж одоо энэ их хурл батлахаар бас оруулж ирж байгаа. Засгийн газар боловсруулж их хурл батлахаар. Ингээд өгөх юм бол үндсэндээ бол бид нар бас дунд хугацааны эдийн засгийн болон дэд үтсийн одоо тогтвортой бодлоготой болно. Үүнийгээ бас богино хугацаанд хэрэгжүүлэх талаар бас тодорхой одоо алхмууд хийгдэх боломж бол энэ 4 жилийн хугацаанд бий болно, хэрэгжүүлж эхэлнэ гэж одоо харж байгаа. За мэдээж өнөөдөр орж ирэх хууль байж болно. Тэгээ орж ирэх хууль байх юм бол тэр мэдээж энэ харилцаг. За. Цааник зарлал байна.